Нүдэн чимэгтэй тогтолгоо хийх гэж байна цогтоо. Нүдэн чимэгтэй тогтолгоо. Тогтолгоо, цогтоог тогтолгоо. Тогтолцоо. Явсаа. Саацны нүдэн чимэг. Сайн байцгаана уу? Бид бол Modern Night. Залуучууд 100 тэрэлжийг зүгэлдэг бол бид нар ногоон талбайг зүгэлдэг. Бид бол Modern Nights. Бид дөрвөн төлөвөг тоглодог ч хизээ шожиж байхгүй. Одоо харагдаж. Үүдэг хожоо өстэй. Ой, хизээ. Нөгөө дөрвөн бэгийнхэн таа юу? Аа аа. Нэг октодыг үү? Бид бол Modern Night. Бид нэр ямар нэгэн байдлаар тамхи татах хийгээд дутаад тамхич бай, вейп ч бүх зүйлийг бид нар үгүйс хийж байгаа. Тэгэхээр манай багнаа ихэд тамхинаас гараад маш олон сарыг өнгөрүүлж байна. Багнаагийн сэтгэлийг сонсцоо. 2 сар болж байна. Нуулгүй үлэхэд би 10 жил тамхи татсан. Одоо ер нь тамхинаас гарснаар айгүй гоё байна. Би хөнгөрөөд ер нь хоол хүртэл амар амттай орд юм байлээ. Яг ярих юм бол маш их юм байгаа. Гэхдээ үнэхээр гоё байна. Яг өөрийгөө ингэж өөрчилж чадсандаа бол ёо баяртай байна. Батаршихын видеог үзсэн шүү дээ. Тийм, Батаршихын видеог үзсэн. Дахиад зэрэгэл нэг подкаст. Биднийг бас айгүй олон залуучууд үздэг, дэмждэг. Биднээс бас тодорхой хэмжээнд үлгэр дуурайлал авдаг учраас бид нар тэр утгаараа бас тамхи гэдэг зүйл хичнээн хор хөнөөлттэй билээ тамхи гэдэг зүйлээс бас татгалзаж чадвал ямар үр дүн хүрч чадах вэ гэдгийг бидний харуулгаар шийдсэн байгаа. Тийм ээ. Бид бол Modern Nights анхаар тавьсан явдал баярлалаа. Хөлбөмбөгийг би спортын ноён мөргөл гэдэг тэтгэлэг. Дэлхийн 8 тэрбум хүн амын 5.5 тэрбум төлөвийн хайр чадвартай. Язчил нэг тоглогчийн нэрийг мэддэг байдаг юм аа.